Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Та бүхэндээ сар шинийн мэнд хүргье. За, ингээд манай Шидэд Тарандаа булангийн маань баярын дугаар эхлэхэд бэлэн боллоо. Ингээд оролцож байгаа хүүхдүүдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Индранил. Индринал. Дараагийн хүүхэд? Эрдэм оюу. Эрдэм оюу. Яруу төрийн Баттүшиг. Оо, ийм сайхан. Чин зэргийн Тэргэл. Тэргэл. Мөнхбаатарын Намсравт. Удаан жаргалын Анар Эрдэ. За, нэг хүүхэд нь сургуулийн ангиа, багшигаа бүтэн танилцуулж байгаа. Индринал танилцуулж байгаа. Хэддүгээр сургуулийн, хэддүгээр ангийн, хэн багштай? Боловсролын 34-р сургуулийн 3 ангийн анги. Багш нь? Ил Мигмар Сүрэн. Мягмар Сүрэн багштай. 3-ын В анги. В юу? В. Ангийнхаа орж ирсэн. За, ингээд энэ сайхан баярын өдөр та бүхэндээ сар шинийн баярын мэндийг хүргье. Сайхан Монгол хувцас өмсөөд ороод ирсэн. Сайхан Монгол дуу шүлгээ бэлтгэсэн, тийм ээ. Ингээд сайхан Монгол хүүхдийн зургийг зурчин шүү дээ. Сар шиндээ сайхан шинэлж гэнэ үү гэд өвөө эмээ, аав ээжтэйгээ золгож байгаа. Хөөхөн хүү зуръя. Яа, ингээд фломастерууд аваад зургаан зурхад бэлдээрээ. За, эхний зураас бол ерөөсөө ингэ ийм шулуун зураас хийж. Толгоогоо томхон авуул их гоё болдоо шүү. За, эндээс яваад хүүхдийн толгойн хэлбэр нь гараад ирж байна. За, энд бол дээр бол малгай хийгдээ. За, манай хүүхдүүд чинь нэг ийм хөөрхөн малгай өмснөө. Дөрвөн талтай. Оо. Ийм нэг малгай өмссөн. Энэ чих энд бас нэг ийм хөөрхөн том байвал их хөөрхөн харагдах нь шүү дээ. Золгож байгаа хүүхэд чихэн дотор нь хөө ингээд дуурчих, тийм ээ. За, хүүхдийн маань толгойн хэлбэр гараад ирлээ. Эндээс ингэж орж ирвэл малгай их гоё болж байгаа. За, ингээ хүүхдийн толгой хэлбэр бол яг уу гараад ирж байна. За, хүүхдийн биеийн жижиг хийвэл толгой томтой, жижигхэн биетэй ийм байвал их гоё. Оо, энд нөгөө яг уу дээлийнх нь нөгөө тоовч нь ороод ирж байна, тийм ээ. Оо, ингээ сайхан. Манай энэ хөвгүүдийн өмссөн шиг ингээ сайхан дээл. Тий, ийм захтай. За, хүүхдийн бие бол ер нь ийм дугуй. За, энэ чи хадаг барих гэдэг байна. Хадаг барихтаа гар нэг иймэрхүү. Урт хадаг намир болцсон. Тэгээ эмээ өөтэйгээ одоо өчигдрөөс хойш золголтол яваад байгаа шүү дээ, тийм ээ. Амар байна уу гаал. Таамархан байна уу гэт. Золгохдоо ахмад настай хүний дээгүүр гараа тавьчвал яг уу болох уу? Болохгүй. Доогуур нь ингэж ивж, тохойг нь ивж, амар байна уу гэж мэдлэх нь шүү дээ. За, энд бас нэг товч хийчнэ. Дээлээ. Энэ дээр нэг хичээгээ гаргачих. Бусд нь бол гайгүй. Ер нь гайгүй шүү. Энэ бүстэй. Эндээ. Оо, хормон тэр доор. За, энэ хүүхдийн ийм хадаг барьсан. Гараа ингээ ярьдсан. Ийм төсвүүдийг ингээ гаргаад байна. За, гутал том байвал их гоё болно. Оо, ер нь ийм л юм байвал их гоё харагддаг шүү. Монгол гут чи ингээ гаргаад ирнэ. Монгол гутлын их гэж ээл үсгэл харагдаад идэв юм байна шүү дээ. За, ингээд яг хадагныхаа нуглаасуудыг ингээ сайхан хийгээд, ингээ сайхан хийгээд нүд, одоо нүд их гоё дүрлэгээр манай тэргэлийн нүдэрхүү ийм том. Нүгдүүл одоо ийм том гарч иж байна. Багш нь том нүд зурх дуртай. Хөмсөг ингээ дээшээ. Малгайны цаагуур жах орс хийгээд ингэц. За хоёр том дүрлэгнүүд гараад ирлээ дээ. За магтаад уншиж байгаа хүүхэд нь яг уу номон зураас хийгээд ам ингэж холбоол доотлын уруулыг ингээ хийчихтэл бол. Дээдлийн одоо энэ хэсгээр нь нэг давхарлаа зузаалчих хэрэгтэй. Тэгвэл нүдэн цаашаа ингээс хорж өгдөг. Орон зайтай болж харагддаг. Хамар нэг жах иймэрхүү. За сайхан ерөөл магтаал хэлж юм дээ нөгөөхөд тий. Ингэнгүүтээ хар нүдийн яг уу. Хар өнгөрөө дундаа гэрлийн цагааныг үлдээгээрэй. За нүдэнд тойруулаад нэг нарийнхаа ийм зураас ингэж өгөөл. Энд нэг юм дотор их гэж биш сайхан. Ийм сүртэй харагдаж байгаа байхгүй бүж хийгээд өглөө. За ингээл нүднээс эхлээл бодон шүү дээ. За нүдийг бол одоо та нар ямар ч өнгөөр одоо бодож болно шүү дээ. Багш нь бол одоо нэг ийм эндээ цагаантай ийм тод. Зүгээр нааш бүлтийгэл дүрлийгэл гараад ирж байгаа. Хөмсөг бор орогч. Шүдийг гаргаад хэлийн болтайлгачих нь. Ягаанаар хэлийн хийчих нь. Чихнийхэн дотор талын энэ хэсгийг хацар дээр ийм дугуй цагаан гэрэл үлдээвэл бас орон зайтай ингэж гоё харагддаг. Нүрийг бол багш нь ингэж жигд сайхан үйцэд бодоод үзүүлж. Хөнгөн дарах хэрэгтэй. Ингэхдээ зүгээр нүүр чинь наашаа тодорхойл гараад ирж байгаа биз. За гарын бас энэгээр өгчих нь. Тийм ээ. Энд нэг нуудраг дутуу харагдаад байх чи вэ? Нуудраг цуглахчнаа. Энд. Ийм. Малгай оройг бол яг уу ингээ бодчихно. За хэдүүлээ тэгээ буданга дуугаа дуулна, шүлгэн уншина. Манай хүүхдүүд баяраар их сайхан дуу шүлэг мэдэж ирсэн байгаа. За ийм сайхан хүүхдүүд л хөдөө хотгүй яг уу. Сар шинийн баяраа тэмдэглээд хүүхэд байхаа сар шинийн баяр их гоё болдог байж лээ. Эндрийн нараас эхэлж. Эндрийн нар дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? За шүлэг уншиж. Тод сайхан уншиж шүү. Сууж гол уншиж гоо. Суулт дээрээс. Монгол хүний зүрхний бичээс холоос. Аа зүгээр тэгэл уншиж. Таван хантай гэрт төржээ би, таван дэвтэй дэлхийд төржээ би, буурал төгтөө Монголд төржээ би, бурхад мэндэлдэг дорнод төржээ, байтгны минь хонх намайг хөлд оруулсан, бодгон буйла намайг хилд оруулсан, уугаа ангийн онгоо надад жигүүр ургуулсан, уртгийн дуу надад ухаан зараасан, эдрээс би дөржүүлэхийн үрдээ, эвлэрвээс бид хуваагаа үрдээ, энэ бол миний зүрхний бичээс эвлэрсэн цагтаа монголчууд бид хүчтэй авдар дотроо судар минь багтдаг, атныхаа нуруунд дээр гэр минь багтдаг, өргөөн тоноор минь наран багтдаг, мөнхөлцгөн дотор минь орчлон оршдог. Би дэлхийн хэвтэй гэрийн эзэн, би дээшээ заяатай буйны эзэн, би дээрээ нартай тэнгэрийн эзэн, би дээдэд залгих Монголын эзэн, би таван хошуу сүрхийн эзэн, би тал хангаа говийн эзэн, би лүстэй хөх усны эзэн, би луутай хөх тэнгэрийн эзэн. Эндрийн алдаа баярлалаа. За дараагийнх Эрдэм оюу юу тэрс. Монгол нутаг. Дуутай юу? Нутаг. Цагаанлсан малгайтай ногоон модон хөрөмтэй хөх усан хормойтой Баян хангай уул минь маш дэлгэр хангай минь мас үргээр дүүрэн малчин олон монголчууд жаргал сэндлэнгээр дүүрээ. Үгүй тэр асал их дээр үеийн сурах хүчит орцсон байсан сайхан шүлгийг сануулж эрдэм буюу сайхан уншлаа. Батүшиг юутай ирсэн? Шүлэг. За шүлэг уншиж. 800-ны түүхийг нар зөв хураасан намхан хөлгөө онож дэлхийн зулайд амгалсан нар сүлстэй Монгол түмэн луу жилэн үдэж настан буурлаан цэнгүүлэн могоод жилэн угтаж байна. Нар хураалж цэнгэлдэх дэлхийд ганцхан Монгол заяа наран тойрогт алдрахгүй эзэн Чингисийн угсаа цаашгүй сайныг бэлэглэх эцэг дээдсийн заншилтай сайхан бүхний өрөөх энх мэндийн учралтай Монгол түмэн сар шиндээ сайхан шинэлээрээ. Ерөөл бат сайхан орших болтугай. За Батэргэл сайхан ерөөл хэллээ дээ. Сайхан ерөөл чи хүү болох нь дээ. За баярлалаа. Тэргэл юу тэр? Шүлэг. За шүлэг. Аргалын утаа боргилсан малчны гэр төрсөн би атар хээр нутгаа үлгийн минь гэж боддог цэнхэр манаас суунагласан алсын барааг ширтээд цэлгэр сайхан нутгаа сэтгэл багтам харахад үлээж байгаа сэлхэнд үнсэж байгаа юм шиг өршөөлт жинмагаар илээж байгаа юм шиг ингэрэнгүй сайхан санагдахад элэг зүрх минь догдолж босгүй баярын нулимс хоёр нүдэг минь бүрхдэг. Тэргэлдээ баярлалаа. Намсрай бат юу тэрвэ? Шүлэг. За сайхан монгол хүү. Цагаан сар гэж ямар баярыг хилдэг юм бол хүн болгонд үнсүүлдэг хацрын баяр юм уу? Айл болгон бууз хийдэг буузны баяр юм уу? Аа мэдлээ амар байна уу гэж мэндэлдэг ахам дүүсийн баяр юм байна. Хүйтэн өвлийг үнтэй давсан хүн бүрийн баяр юм байна. Сайхан. Сайхан соргомчит сайхан шилэг байна. Намсрын уттай баярлалаа. Анар эрдэнэ юу тэр үү? Шүлэг. За. Өвлийн улирлын сүүлчийн өдөр өөдлөх хаврын анхны өдөр үлзий дэмрэлтэй шинийн нэгний өдөр өвөө эмээдээ айлч золгоорой та амархан сайн байна уу гэд тохойг нь түшин золгоорой тавтай сайхан шилбүүгээр тухан дээрээ үнсүүлээрэй өглөө нар шиг мандаж яваарай өнгийн шиг дэлгэрч яваарай гэд өвөө эмээ чинь чамайг ерөө өдрөөс өдөрт чи сайн хүн болно. За сайн хүн болно. Ерөөл бат сайхан оршигээ. Бас л ерөөлийн сайхан шүлэг байна. Анар эрдэндээ баярлалаа. Анар эрдэнэ том болоод ямар мэргэжилтэй болох вэ? Онгоцны нисэх. Ай сайхан. Багш нь доорн зогссон. Анар эрдэнэ сайн яваарэ гэл. Чи тэгээ доошоо харахлаар багш нь харагддаг. Тийм өндөрт нисдэг байх нь биш. Мөрөөдөлтөй хүрнэ. Намсрай бат ямар мэргэжил? Инженер. Ай. Инженерүүд их хэрэгтэй байна. Том гүүр зохион бүтээх хэрэгтэй байна тийм ээ. Сайн тэхийн тулд сайн зураг их хэрэгтэй. Бүтээл сайхан хүн болно. Тэргэл ямар мэргэжилтэй бол? Оо, хоёр инженер, нэг онгоцны нисгэгч. Танаа ингээс бол одоо мундаг сайхан мэргэжилтэй хүмүүс болоо. Тэгээ багш дээр очиж золгох юм шүү дээ. Багшоо би одоо инженер болсон шүү дээ гэл тийм. Батүшиг эдийн засагч. Эдийн засагч хэрэгтэй. Мөнгө санхүүгийн асуудал их хэрэгтэй. Эрдэм оюу ямар мэргэжилтэй бол? Эмч. Эмч хэрэгтэй. Дандаа зураг хэрэгтэй шүү. За юу энэ мэргэжил чинь. Эндрийн нар. Зураач. Зураач болно. Зүйтэй. За ингээл нэг ангиас ийм сайхан ховор гоё мэргэжилтэй хүүхдүүд өрх нь шүү дээ. Бодолтынх нь явц. Яа. Одоо тийм янзын зурж байна. Нэг ангиас ийм олон гоё зураач хүүхдүүд төрж ив шүү дээ. За удахгүй манай хүүхдүүдийн бүтээлүүд сайхан зурагдсан бүтээлүүдийг үзүүлнэ. Энэний өмнө багш нь энэ цоо шинэхэн номыг танилцуулъя. Энэ авилгатай тэмцэх газартай хамтарч хийсэн багшийнх нь энэ комик ном байгаа. Хоёр найз явж үйжгэн. Тэгсэн баавга таарлаад нэг нь амжиж чадалгүй үлдээд нэг нь модон дээр гараа суудсан чинь яасан. Баавгай ирж үнэрч явсан. Юу гэж хэлсэн бэ гэсэн чи яасан. Оо, хэрэгтэй цагт нөхрөө хайдаг муу нөхөр байна гэд. Тэгээ энэ ном будах хүүхдүүд өнгөт ном өөрсдөө бүтээх. Тэгээ дээрийн зохиолыг нь яг өөрийнхөө бичих ийм ном байж байгаа. Гэтэл эргээ харахлаараа эвтэд рүү байт. Бас комик. Энэ ах эгч дүү нарын эвтэй сайхан нөхөрлж байгаа энэ сайхан бэлэгт дүлгэрийг ингээд түрүүний хичээл дээр энэ эвтэй дөрвөн амьтныг зурсан байна. За ингээд дараа нь энэ дотроо бодох, бүтээх ийм сайхан номыг хамтарч ингэж гаргаж та бүхэн зориулж ингэж гаргажээ. Энэ номыг уншина. За энэс гадна би Монгол хүүхэд гэж Далай Жамцахынх нь энэ ном өв соёл үндэсний ёс заншлын тухай харуулсан. Ийм номыг эхнээс наваа дуустал нь ингэж үзээрэй. Зураг чимгэл сайтай ийм зузаан сайхан номыг. Номон бэлэг. За ном уншаарай. Номын сайн нөхөр болоорой. Манай урья бол энэ жил давтагдж явна. Энэ жимсгэн гэж сайхан цэцэгнүр чихрийг бүтээгдэхүүнийг Инган компани ах эгч нар явуулж байгаа. За энд бас нэг бүтээгдэхүүн ороод ирж байгаа. Энэ дархлаа сайжруулна, хоол боловсруулахыг дэмжин, арьс гэрэлц болгоно, байгалийн одоо аргаар хоргуужүүлсэн ийм сайхан сүү тэ энэ таргийн ийм цуглуулга, ийм сайхан бэлгийг та бүхэндээ зориулж явуулсан. Тэгээд дээр нь яг бүхэн чихмэл тоглоомоо өгнө, олон сайхан бэлгүүд өгдөж байгаа. За ингээд хүүхдийнхээ бүтээлтэй танилцъя. Энэ сайхан мөчийг анхлаж сайхан зургаан зурсан авиаслаг зураачуулах ирээдүйтэй Индринал охиныхоо бүтээлийг үзүүлье. За бүтээл их сайхан. Дүр төрөх тэр хөдөлгөөн сайн зураачуулах юм байна. Улам зураад л угаарай заяа. Тэгвэл зураг нь улам гоё болно. За ингээд гүйцэд ирэх аргынх нь үйл явдлыг сайхан хийгээд тэр 34 гэдэг нь сургууль нь байна тийм. Оо логогоо хийчих. Эрдэм оюу. За манай хүүхдүүд бол жигдхэн сайхан зурдаг тэр. Оо энэ камер. Аа. За ингээд сар шинийн мэнд хүргье гэд ингээд сайхан Монгол хувц үндэсний хувцаараа гарчихсан. Цаа талд нь гэрийн тооноор бууз болоо сайхан. Ингээд хадаг барьцсан явж байгаа. Нилээ хожоо зулгаж байгаа шиг байна. Цэцэг навч дэлгэрсэн байхыг бодох тийм ээ. Ирж амжаагүй байх юм байна шүү дээ. За ийм сайхан сэдв зурсаар хамаагүй. Ийм сайхан зураг зурсан. Эрдэм оюу охиндоо улам их амжилт хүсье. Сайн багш гэлүү, эмч гэлүү? Ямар мэргэжилтэй болно гэлээ? Эмч. Эмч болоорой. За баярлалаа. Дараагийн авиаслаг зураач Бат Түшгийнхэн зургийг үзье. За манай 3 дугаар ангийнхан бол ер нь энэ өөрийнхөө их гоё гаргаж ирж байгаа. Тэр нүд бол маш гоё уран. Тэгээд тэр цаа талд нь айл байж байна тийм ээ. Тэгээ ерөөл хэлж байгаа энэ сайхан зургийг маш гоё дүрслэн харуулсан Бат Түшгтэй улам их амжилт хүсье. Ой тэр төрх донж биеийн хөдөлгөөн маш гоё шүү. Сайхан Бат Түшгч ямар мэргэжилтэй болно гэлээ сая? Эдийн засагч. Сайн эдийн засагч зураач болох юм да. Дараагийн авиаслаг зураач тэргэлийнхэн зургийг үзнэ. Тэргэлч инженер болно тийм ээ. Зураг их хэрэгтэй. Жаахан дээшээ өрчих. Тэр. За ер нь их сайхан да. Хөдөлгөөн, дүр төрх яг өөрөөсдийнхөө төрхөөр ингэж сайхан зураг бүтээлээ тойрогддог. Энэ сайхан Монгол хүүхдийн дүрслэлийг маш гоё уран гаргасан. Зураг гүйцэд ирэхээр улам гоё болно. Тэргэлдэн улам их амжилт хүсье. Дараагийн авиаслаг зураач инженер Намцрай Батраа. За гоё гоё. Тэр. Ямар гоё зураг чимэглэлийг гаргаж ирж байна. Тэгээ энэгээрээ сайхан үйл явдалтай комик зохиолыг гаргаарай. Сар шинийн мэнд төргийөө гэсэн хадгаан барьчихсан хөөрхөн хүүг маш гоё уран дүрсэлсэн. Сайхан зураг зурсан Намцрай Баттаа улам их амжилт хүсье. За дараа манай дараагийн зураач хөө авиаслаг зураач Анар Эрдэнэс гэгч. За сайхан. Ингээд ард талд нь шүү дээ. Битүүн үйл явдлын сайхан гүйцэгээ зурчих болно шүү дээ. Маш гоё зураг. Сар шинээр одоо маргааш өнөөдөр тий одоо өнөөдөр очиод гэрийнхэндээ ингээ хатаа ах トゥ хамаатан садан өвөө эмээ өвөө эмээ бүгд ингээ сайхан наад зургийг ч үзэх нь шүү дээ тийм ээ. Тэгээд шидэд харандаа болондоо итгэвтэй сайхан оролцож байгаа. Сайхан зураг зурсан хүүхдүүдтэй багш нь яг бэлгийг гардуулъя. Бат Түшгтэй амжилт хүсье. Эрдэм оюудаа амжилт хүсье. Индрийн наалдаа амжилт хүсье. За ингээд жимсгэн наад чихэрчин тавиад байгаа тийм ээ. За одоо номон бүлгүүдээ бодчих. За. Урдаал тавиад байгаа. Баярлаа. Энийг өргөснийг оруулж. За энэ номнуудаа сайхан ажиллаарай заяа. Яг дэлгээд үзэхлээр их хөөрхөн юм би над дээр чи. Комик ном дуртай юу та нар? Дуртай. Багш нь комик зураг дуртай. Та нар комик зураач тулна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг үгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяр таа. Баярлалаа.